бяцлал бол ерөөсөө тэр болгоно ингээд сайн зүйлийг өөртөө шингээж авах суурь болчих өгдөг. Өөрийгөө зөв зүйл рүү боيو. За огцом ууралж болохгүй юм байна. Мунхаар юманд одоо тий хандаж болохгүй юм байна. Энэ хүн яагаад надад энийг хэлв гэдэг хүлээцээ би болгоод. За би ууралхгүйгээр энэ хүн яагаад хэлв? Миний юу болохгүй байна? Энэ хүн намайг зөв дүгнжүү буруу дүгнжүү гэдгийг харддаг. За дээрэс нь шунал буюу одоо тий хүслээ дагах биш хэрэгцээгээ дагах тийм өөрийнхөө төсвөр төвчөртэй болж удирдах эхэлдэг. За бүр энгийн жишээр бол одоо зарим хүмүүс маш олон хувцстай байдаг. Бүр хэдэн сав ингээд иш кадур. Тэрийгээ яаж өмсдөг гэвэл бид нар зөвхөн хүссэн үедээ аваад өмсдөг. Тэгэхээр нөгөө зүйл маань алгуураараа зарим нь хэрэгтэй, зарим нь хэрэггүй өмсөхдөггүй тэгээ хаягдаад үлддэг. Энэ маань юу хэлээд байна вэ гэхээр нөгөө сахилга бат буюу эмх замраатай биш. Сахилга бат маань ерөөсөө хүн хүний одоо дийлэнх амьдрал дээр гарч байгаа бидний мөнгө санхүүг те бид нар хамаагүй үрэх тэгж болохгүй санхүүгийн сахилга бат хэрэгтэй гэж ярьдагтай адилхан. Хүн хүний оюу ухааны сахилга бат хэрэгтэй. Тэгэхээр бяцлал хийснээр тэр хүн бяцлаглаар одоо өөрийн оюу ухааныг хөгжүүлэх дасгал болж өгнө нэг. За тэгэд засгал хийсний дараа давхар хүний сэтгэлийг тайвшруулах амрах тийм амралт болж өгдөг бяцлал маань. Оксфорд, Харвардын эрдэмтүүд ингээд судлаад бяцлал хийсэн хүний амралсан одоо тайвширсан байдал нь унтсан хүнийхтэй одоо ямар ухаг гэдгсэн чинь 30 минут бяцлал хийхэд 2 цаг унтсан хүнтэй тэнцэж байна гэж байгаа. Тэгэхээр бяцлал хийхээр ингээд хүний тарих амардаг юм байна л да. Нөгөө нэг олон бодлосоо салаад, нөгөө нэг олон сэтгэлийн юм таагүй мэдрэмжүүдээсээ салаад тэгээд хүн ингээд тайвшираад амраад ирдэг. Тэгээд амраад ингээд бий болоод ирэхээр л нөгөө хүн чинь илүү бүтээмжтэй, илүү сайн ажил хөдөлмөрийн одоо амжилтыг бий болгож чад. Инженеэр бол одоо бидний барьж байгаа утастай адилхан. Гар утсыг бид нэг ингээ унтраахгүй байнгын асаагаар ингээ ажиллуулаад эсвэл компьютерч юм ингээ дахаар ачаал нэгтээд ирэхээр гацаад юм уу те ингээ зогсон байдалд хаяа орд. Тэгэхээр заавалч унтрааж асаадагтай адил. Хүний тарих нөгөө ачаал нь ингээ амрахгүй явсаар огоод амьдралд буруу шийдвэр гаргах, буруу зүйл дуруу татгах те. За тэгээд тэр буруугасаа болж одоо муу үр өнөлөг авч муу үр дүн өөртөө бий болгодог. Аз жаргал биш. Нөгөө зовлон зүтгүүр өвч юм. Олон хоног нойргүй явсан хүнтэй юм ярихаар заримдаа тэр хүн маань ойлгодгүй шүү дээ. Яг түнтэй айтлах. Тэгэхээр ингээд хорвоо төрөөд 10 жил, 20 жил, 30 жил, 40 жил, 50 жил та сэтгэлээ амраахгүй явж. Тэгэхээр тань та бидний сэтгэл зөв шийдвэр гаргаж чадах уу гэдэг асуулт болгож. Тэгэхээр бяцлал хийснээр ерөөсөөл сэтгэлийг амраа, сэтгэлийн дэд хөгжил рүү дагуулна. Үүний зүндээр бид бүхэн амьдрал өр өгөөчтэй, өөрт амар амгалан илэрхийлсэн аз жаргал өгсөн тийм шийдвэрийг гаргах тийм бололцоо. Оюухан чадамж өндөртэй бол. Тэгэхээр ерөөсөөр бяцхал овооны хөвжөлд бол зөв аз жаргалтай амьдрах эхлэл нь болж байна. За тэгээ бурхан гэшин сургаал номлол тавны амьдрал тууны хөвжөлд яаж нөлөөлөх вэ гэхээр сая хэлсэн сахилга бат тий бурхан багшаа одоо айлдвар байдаг юм л да олсон орлогыг 4% гинэ за үр зээл дарах тий дээрэс нь одоо гинтийн зүйл тохиолдоход буян үлтгэд хийж байгаа үйл ажиллагааг өргөжүүлэхин тухайд одоо гээд олсон орлогыг 4% үр зээл дарах гэдэг нь маань за өнөөгийн нийгэмд бол одоо аль хийж байгаа бизнес юм уу хувь хүнээс авсан юм алтан байгууллаас авсан зээл тэр одоо мөнгө төгрөгний зээл юм уу эсвэл одоо байр суудсан зээлчүүд тийм ээ тэрийгэ дарахад бид нэр тэр мөнгөө бас зориулах хэрэгтэй. За бас үр төлөөс нь юу орд гэхээр өөрийг ачилт тусалсан хүмүүст бас энэ мөнгнөөс өгөх ёстой. Аав ээжтэй, ах дүүстэй, найз нөхөдтэй өөрт тусдсан болж байгаа хүмүүст ачийг хариулж шүү дээ. Тэр хүмүүсийн тусыг авна гэдэг нь бид нар өрөнд орж байгаатай л адилхан. За хоёрт нь болохоор одоо гинтийн зүйл хадгалах гэж манай монголчуудын эрт дээр үеэс хэлдэг байсан өвчин хилж ирдгүү хийсч ирдэг. Гинт өвдөх. За гинтийн байдлаар бид нар яаралтай хэрэг гарахад одоо тий
аливаа зүйлийг ингээд цааш нь хөгжүүлэх, хийж байгаа ажил мэрэгжил юм хөгжүүлэхэд бол мөнгө хэрэг болов бас эндээсээ гаргаж болох. За, буян үлдэх гэж байгаа. Өнөөдөр яга буян үлдэх бол бурхан багшийн айлцсан айлдвар ном бурханы шинэ одоо нэг мөн чанар бол бусдыг инэрн нэг үлсэх, бусдыг хайрлаж үлдэх. Ягаад гэвэл та бид нар ганцаар энэ хорвоод амьдраагүй. Би бусдаас хамааралтай. Өнөөдөр өөрийн оюун ухаанаа хөгжүүлээд тэрийг ингээд бусдад хүргэснээр тэр хүмүүс амар амгалан амьдарч ивэл би бас тайван амьдрна. Тэр хүмүүсийн рүү хоорондоо муудалцаантай, алаа хитаантай, зодоонуудтай байвал бид нар тайван амьдарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр буян үлдэж одоо ядарсан нэгэндээ дуслах, тэрхүү хүмүүст одоо ядарсан хүн амьтанд хүртэл хоол авч өгөх тийм. Араатай амьтан затгалан бол нэгийг барьж идэхгүй шүү дээ. Түүтэй адил. За, тэгэхээр одоо үйл ажиллагаагаа өргөжүүлэх гэдэг нь ерөөсөл бидний хийж байгаа аж ахуй нэгж албан байгууллагууд болон одоо төрийн бус байгууллагууд тийм ээ, буйны зам руу чиглэсэн хүмүүс ч гэсэн өөрсдөө ингэ бусдад илүү хүргэх хэрэгтэй. Яагаад гэвэл та бидний хүсэж байгаа энэ хүү сайн сайхан аз жаргалтай амьдрал маань бусдаас хамаардаг. Одоо энгийн нэг жишээ үг байдаг шүү дээ. Одоо хүн гэдэг чинь нийгмийн амьтан гэж. Тэгэхээр нийгэмд хүлээж байгаа хариуцлага бөгөөд тэр нийгмийг сайн сайхан болоход тусдам оруулж байгаа гэсэн. Тэгэхээр бурхны сургаал бол ингэдэг одоо энэ санхүү байна тийм ээ. За, хов хүний одоо хүний нөөц гэхдээ бурхан багш 6 зүг одоо эцэг эхийн хатчиг хариулах судар дээр хүртэл бас тодорхой хэмжээгээр гардаг. Хүн ингээд 6 зүгт хамааралтай нэг хүнээс ингээд 6 хүн байна тий. Дээд зүг дээр нь бол одоо багш нар, оюу ухааны багш нар, урд нь бол аав ээж, хойн нь бол одоо эхнэр хүүхэд, доор нь бол одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс. Баруун талд нь найз нөхд нь, зүүн талд нь ах дүүс нь юм уу. Ингээд ийм 6 зүг байна. Энэ 6 зүгт нэг хүн өөрөө зүв болоо тий. Өөрөө одоо уургүй, тайван, амгалан, бусдад зөв үлэр жишээ бол энэ 6 хүн бас өөрчлөгдөх боломжтой гэдэг ингээд наривчлал заасан байна. Тэгэхээр энэ маань нөгөө хүний нөөц гэдэг юм руу н ороод өгч байгаа бас. Өнөөгийн шинжилгээ ухаан. Тэгэхээр бурхны нам сургаал бол ерөөсөө энэ санхүү байна уу? Энэ хүний нөөц байна уу, тэ? Сэтгэл судлал байна хамаагүй. Энэ бүх зүйл чинь өөр юм суурь нь болж өгч байгаа. Өнөөгийн нийгэмд бид нар илүү хүчтэй юм уу, огцом ууртайгаар бусдыг дийлж юм уу, бусдыг удирдах чадах. Өнөөдөр бид нар амар амгалан буюу бусдыг хайрлах, бусдыг хүндлэх, бусдад зөв үлгэр жишээ, бусдад зөв үг сургаалыг хүргэснээр тайван амгалан хүсдэг хүн. Тэгэхээр тэрийг одоо бий болоход энэ бурхны сургаал өөр хов хүний одоо сайн хэлсэнчлэн аз жаргалтай байх арга замуудыг заадаг. Тэгээд энэ сургаалууд ингээд наривчлаад ингээд үтгээр одоо амьдралын 5 өрөө гэх тээ. За, унтлахын өрөө, хувцсны өрөө, хоолны өрөө, ажлын өрөө, ариун цэвэр өрөө. Энэ 5 өрөөнд одоо хүн яаж сахилга баттай байвал яах вэ? Тэсвэр төвчээртэй байвал яах вэ гэх жишээд ингээд энэ 5 өрөөнөөс бид нар хамаардаг бол энэ 5 өрөөнд дээр ингээд сургаад ингээд явах юм аргачлалууд хүртэл заасан байх. Бурхан багш. Сургаал амлал. Тэр 5 өрөөг ингээд сайн сайхан байлгаад ирвэл та бидний хүсэжсэн нөгөө баяр хөөр аз жаргал амар амгалан амьдрал те дулаан гэр бүл гэж яддаг шүү дээ. Сайхан тийм гэр бүлийг бид нар хүртэл бий болгож хуу хүний амар амгалан аз жаргалтай хүний бий болгож байна. Тэгэхээр ерөөсө бурхны сургаал нам бурхан багшийн айлцсан сургаалууд бол хэрхэн аз жаргалтай байх вэ гэдгийг аргыг л заач өгсөн баг. Энэ маань хов хүний хөгжилд бид нар тэ мэдлэгээ нэмэхээс гадна давхар одоо мэрэгжлийн энэ шинжилгээ ухааны мэдлгүүдийг нэмэлгүй л яах вэ. Гэхдээ ёс суртахууны сэтгэл санааны мэдлэгээ нэмж суурийг бий болгож жиж одоо нэг аз жаргалтай хүүнээ бий болох нөлөөлтөг.